Эрдэнэтийн оо тийм штэ. За өстой ханахыг бол санахгүй. Гэхдээ өлгийнх илүү улсынх илүү баруун аймгийнх санагдсан. Зулаа эгч байна. Манай багт байсан. SJ Aux багийн тамирчин Чойжилсүрэн. Дөрөв. Яа, юу дөрөв байгаа? Хөө Чойж ах сэлэнгийн штэ. Сэлэнг штэ. Өөрөө тэгсэн юм уу? Яагаад? Сайн байцгаана уу? Ховд ажилттай багийн тамирчин Нандинцэцэг байна. Дархан Могус багийн тамирчин Урамбаяр байна. Сайн байцгаана уу? Hobbies клубын тамирчин Бадамцэцэг байна. За, сайн байцгаана уу? Натур Box клубын голын агч Батмөнхийн Амар байна. Сайн байцгаана уу? Ментонот говь клубын тамирчин Насанбатын Урангоо байна. За, би өнөөдөр дээд лигийн тамирчдын аль нутгийг болохыг таах юм шиг байна. Миний бодлоор энэ тамирчин аймар хэцүү арван тамирчин байна. Гэтэ. За, эхний тамирчин бол Цэрэнбаатар ах байна. За, Төв аймгийнх гэж бодож байна. Нарух эгч байна. За, миний бодлоор Нарух эгч Сэлэнгийнх байх аа. За, ингэсгээд татчихжээ. Манай нутгийн залуу Айдос. За өстой ханахыг бол санахгүй. Гэтэ өлгийнх илүү улсынх илүү баруун аймгийнх санагдсан. Гүүгүй бол Баянхонгорын тамирчин л ах. Сэлэнгийнхаа Сэлэнг. <laughs> Баянхонгор дээр гэтэ харж байгаагүй. Ер нь бол манай идэрчүүдийн насны л хүүхдээс. За. За, Ментонот говийн Хүслэн байна. Дархан байх аа. Дархан гэж бодож байна. Дархных. Дархных. Дархан. Аа, энэ Дархан бүлэг нэ. За, Дархан Сэлэнг хоёр. Дархан болох. За, Элчин багийн Сосорбурам эгч. Аа, мэдэхгүй байна. Аль аймгийнх юм болоо? За, энэ навд ингээл тавьчих дөө. Гэтэ би ер нь Баян их байх гэж боддог сөрөгчийг. За, Говь Алтай гэж бодож байна. Алтай Барсын нам ахас биш ээ. Либеро тоглогч Эрдэнэ нэг болохоор Хөвсгөлийн тамирчин нэг баг тоглож байсан болохоор айгуу сайн мэдчихэж байгаа. Голтох. Мөн байх аа гэж найдаж байна. Хөвсгөл аймаг. За, дараагийн тамирчин Алтан Барс багийн тамирчин Төгөлдөр. Миний бодлоор Сүхбаатарын. Сүхбаатар. За, Төгөлдөр ярих ч одоо Хөвсгөлийн шүү дээ. Ховдынх байх. За, Ховд. Ховд л гэж бодож байна. Баянхонгорын тамирчин. Арднаа Аранцэнц гэдэг шүү дээ. За, дараагийнх нь Баярт ах байна. Өмнөговь Энерги багийн ахлагч Баярт. Өмнөговь. Гэдэг ах байна. Хасуу Мегастарс клубын тамирчин Даваа Жаргал ах маань Дархных байх аа бас. Даваа Хөвсгөлийнхөө. За, бүр бид тэр чинь нэг нутаг. За, би хотын их гэж таачихъя. Төөгийн бол Улаанбаатар хотынх байх аа. Орон нутаг биш, Улаанбаатарын 21 дугаар сургуулийг төгссөн. Ментонот говийн тамирчин Нямдулам. Баянхонгорынх лөө? Говь Алтайх лөө? Баянхонгорынхоо. Тий, Баянхонгорынх. За, Нямдулам бараг увсынх байх аа. Ийшээ тавьчихээ. Өөрийн өөр нь алдаагүй байх гэж бодож байгаа шүү дээ одоогийн байдлаар. Нямдулам чинь Баянхонгор. За, зулаагч ээл эмэгтэй багийн зулаагч. Зулаа эгч байна. Манай багт байсан. Хэнтий аймгийн. За. Хэнтий. Хэнтий их. За. Бас л зүүн аймаг руу л байгаа тий. Сүхбаатар авирвал Хэнтий юм уу, Сүхбаатар авирвал гэж бодоод байх юм. За, Сүглэгмаа байна дараагийн тамирчин маань. За, Сүглэгмаа за Арангайх байх аа. Ялч Арангай. Бас Баянхонгор аймгийнх. За, дараагийнх нь Гамдлаг. Гамдлаг ах одоо Дархан Моголд байгаа хаа. Бас Дархных. Энэ Дархныхныг яах вэ? Ингээл наачих тий. За, энийг бол бүр сайн мэдэхгүй байна. Гэтэ баруун биш, зүүн аймгийнх байх гэж тааж. Дунд говь юм уу дорно говь руу л тавьчих та. Uuранхай. Дархан Могус багийн тамирчин Булган тамирч маань байна. Баянхонгорынх. Баянхонгор. Ерөнхий гайгүй явж гин гэж бодож байгаа шүү би өөрийгөө. За булган тамирагч Баянхонгор. Бай. За дараагийнх нь болохоор SJ Aux багийн тамирчин Чойжилсүрэн Сэлэнг баг. Чойжилсүрэн Намхагас. Сэлэнг аймаг. За Чойж ах байна. Чойж ах Сэлэнгийнх. Үгүй Сэлэнгчд ямар их хүнтэй юм те? Ховд ижил алтайгийн холбон тоглогч Мөнхзул яг харьяа нь бол угаасаа Улаанбаатарынх, дандаа Улаанбаатарт Багануур дүүргийнх гэж явдаг. За Хобби тамирчин Энхүслэн байна. Хаанах юм болоо? Жинх хүслэн байна. Энэ бол угаасаа Өсвөртөө хамт тоглож ирсэн болохоор аягүй сайн мэднэ. Дарханд тоглож ирсэн. Дархан болон юуны тамирчин тоглож ирсэн. Улаанбаатар хөө. Улаанбаатар. Эрчин багийн тамирчин Энх хүсдэг байна. Харж байгаа бол буудан да. Төв аймаг их баха. Төгслөгч хотынх гээд очихъя. За Зөв аймаг их санагдаад байна. Сэлэнг юм уу Дарханых байж магадгүй гэхдээ ер нь бол Дархан хавьцаа л гэж бодож байна. Эсвэл Улаанбаатарын харьяалалтай гэж бодож байна. За Хөвсгөл дээр тавьчих. Хэнтий. Мөн баха те. За. Ингээд 10 тамирчин маань ингээд аймагуудаа мэдсэн байх гэж бодож байна. Тэгээд зарим бас мэдэхгүй аймагуудын тамирчид байлаа. Хаанахаас одоо волейболын гараагаа хийснийг нь бол сайн мэдэхгүй. Тэгээд өөрийнхөө бодлоор ингээд таачлаа. Хоёрын хүслэн хоёулаа Эрдэнэтийн. Эрдэнэтийнхэн оо тийм штэ. А Хөвсгөлийнх юм уу? Ээ хүүдээ. За бүгдийг засчих уу. Sorry уучлаарай. Сайн мэдэхгүй шүү. За энэ ингээ зөв юм чи те. Ганбие ах Дарханых, Хүслээ Дарханых, Баядоос манай бүр Сэлэнгийн зүүн араагийнх. Тавыг алдсан байна. Ээ би ингээд унтчих байгаа юм. Хамт тоглож байсан ч юм уу эмэгтэй багаа ер нь бол ойролцоо дөхгүй тавьсан байх гэж бодож байна. Бусдын яг хуу дээшээ тоглодог ах нарыгаа бол зарим нь бол мэдэхгүй л юм байна. Гэхдээ гайгүй байх аа. <laughs> Ойролцоо амиргоо дөхөж тавьсан байх гэж бодож байна. Дөрөв. Яа, юун дөрөв байгаа? Сэл. Хөө Чойж ах Сэлэнгийн штэ. Сэлэнг штэ. Өөрөө тэгсэн юм уу? Яагаад? Тэг яг хуу ойрхон юм биш үү? Баруун аймгийнх яг баруун аймаг. Ойрсон биш үү те? Аль түр наталцсан юм? Аха. Хөвсгөлийн. Аа. За би 10 тамирчнаас 7-ыг таалаа. Хоббис клубын Бадан цэцэг байлаа. Үндэсний дээдлийг ярьж үзээрэй.